Тэгээд ингээ явж чинь би ганаахан үгэнд орохгүй. Үгүй, өөрөө хийхгүй юм, хийхгүй юу гэх нөгөө хөдөөнөөс ирсэн бацаан чинь энийг Тэр үед үү? Тий. Өөрөө үгүй мүггүй гэд аль эсвэл би энэ талаа хийн, та нөгөө талаа хийм юм ухааны хий ярих га загнуулаад. Тэгсэн нэг орой зэд хоёлаа гаръя гэдэг тий. Тэгснэ за ахын дөө тэр цаад талын баруун талынхаа хаяаг буулгачих, ах нь зүүн талыг буулгачих. Тэгээ хоёулаа хоёр талаас нэг хаяагаа буулгаад яг гэрийнхээ хойно ингээд хоёулаа таардаг байхгүй. Тэгснэ зэдөө чи ахынхаа үгэнд орж ил дөө. Чамайг би улсын зол авахд чинь ах нь улсын том золтой бөх болсон байна. Би чамд туслана шүү дээ гэж тэгдэг нэг орой. Тэгсэн чинь би яах вэ? Юу яриад байгаа юм та? Би бараг түрүүлээд цол авчих. Бараг цол бол авчих байгаа ухааны юм ярихгүй нөгөө Гана аймаг нэг чинь. Тий. Энэ өстө тэнийг гарч тэгээд тэгэл загнуулаад би тэгээд маазраал энийгээл хоёлаа тэгэл өнгөрөхгүй юу. Тэгэл ах 19 он намайг авчиж байгаа байхгүй. Тэгсэн чинь яг тэр үг яг авчлаа гэж тэгтэл бодогдоол ингээл. Тэр нөгөө гэрийн хоёр талаар тойрж гэрийн хоёр талаар хоёлаа ингээд тойроо хойно уулзаж тий, хойно уулзаал орой ингээд бүр гидэ болоод тэгээд ярьж байгаа шүү дээ. Ахан дүүгээ улсын цол авахд чинь ахан чамд тус болно ш, чамайг авна шүү дээ. Ахан том цолтой бөх болсон байна гэх. Тэгж байгаа байхгүй. Тэр үг ингээд зүгээр ян гэл чихэн сонсогдох шиг. Яг ингээд тэгэл огшц. Тэр чи өмсчүүр санагдаад байгаа..